Шэнэ. За, сайн байцгаана уу? Юу айцгаана? Өнөөдөр би ерөнхийдөө нэг gym орж жоохон дасгал хийгээд, тэгээд орой бас найзынхаа, нөгөө содоо найзынхаа кам гээд баарн дээр 3 дахь хагас болгон тоглож байгаа. Тэгээ өнөөдөр тоглоно. Бас сонноос шүү дээ. Тэгээ нөгөө саяхан миний нөгөө хамтардаг Beauty Japan-ы шинэ салбар нь Little Venice нэгдсэн шүү дээ. Тэгээ тэрнээс өмнө бас юу руу яасан? Central Mall-д, Central Mall гэдэг лүү, Central Tower гэдэг лүү, талбай хажуутлын зүүн талын, тэгээд тэрэнд нэгдсэн. Тэгээ би нэг очиж бас үзсэн. Тэгээ Central Mall Tower хавар ингээд байдаг хүмүүс ах юм бол бас Beauty Japan-ы юмнуудыг тэндээс авч болох болохоор болсон гэдгийг хэлэх гэсэн. Энэний яг хоёр давхарт шинэ салбар нэгдэж байгаа гэсэн. Яг энэ төв лифтнийх нь цахилгаан шатных нь яг энэ хажууд Beauty Japan. За, энд ингээд маскнууд байна. Энэ болохоор арьс арчилгаа. Энэ болохоор makeup. Энд тэгээд одоо дандаа миний хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд эднэр байгаа. G4 гэдэг брендийн. Энд болохоор үс арчилгааны бүтээгдэхүүнүүд байна. Бас бие арчилгаа байна. Аа, би одоо болохоор энэ шампуныг хэрэглэж байгаа. Энэ ягаа. За, тэгээд одоо шэнэ мио карта. Тэгээд одоо би gym рүүгээ явах гэж байна. Мио шэнэ гэж. Би тэгээд нөгөө нэг юу яасан? Дасгалаа хийгээд одоо нэг 5 сарын сүүл хавцаа нэг дахиад нэг жоохон ингэж бие чигтрээд ирэхээр өөртөө бэлтгэлийн хувцас гоё зориулж бэлэг, өөртөө бэлэг авъя гэж бодсон. Тэгээд одоохондоо бол зүгээр ингээл өөртөө байгаа нэг хэдэн юмнуудаа ээлжилж, ингээл хольж өмсөөл, тэгэл бэлтгэлээ хийж байгаа. Ора шэнэ гэж. Шэнэ. Хөөе, жижигнэ. Аа, саяхан бас ингэсэн. Харугийн төрсөн өдөр 5 сарын 1-нд болсон байхгүй. Тэгээ би усанд оруулалт угаасаа дийлдэг байхгүй, ганцаараа. Харуч амар том биетэй, тэгээ амар хүчтэй. Тэгээ би төрсөн өдрөөр нь аминда pet salon авч ороод өнгө цус оруулъя гэж бодоод, тэгээд төрсөн өдрөөр нь pet salon авчаад усанд оруулсан байхгүй харуг. Тэгсэн чинь харуу бүр амар стресстэй зөө, бүр ингээ амар уурлаад, тэгэнгүүтээ нөгөө нэг усанд оруулж исэн хүнээ майжаад, өөрийгөө майжаад, гимтэйгээд, тэгээ бүр юм өнгө цус орох мантай болоод, тэгээ гэртээ ирчээд бүр ингээд нурмаагаад хоолоо идэхгүй, усаа уухгүй. Тэгээ би тэрийг харчаад бүр ингээд давхар шаналаад зөө. Тэгээ бүр ингээд, тэгээ ингээ яац юм бол гэ дахиж эмнэлэг авч явах га. Тэгээд эмнэлэг явахаас өмнө нөгөө усанд оруулсан газар руу залгаад, манай мөр ингээд байна гэдгсэн. За, ер нь ингээд усанд оруулахгүй байж байжгаад нэг оруулахаар амар стресстэй чамаа. Тэглэж танах нөгөө амар том биетэй хүчтэй муур болохоор өөрийгөө бас амар ингээд юу ингээд нөгөө эсэргүүцэж явахдаа өөрийгөө гимтээсэн ингээд. Тэгээ яаж гимтээсэн гэсэн чинь өөрөө хилийг хатцсан заяа, тийм юм шиг. Тэгээд хилээ хатцаад нөгөө хилэндээ хүндрүүлээд юм идэхгүй. Тэгээ дээрээс нь амар стресстэй, бүр санаа алдчих болтоод. Тэгээд би юу яагаад хорсоол нь штэ. Тэгээ хорсоол ингээд аяганд найруулж байгаа. Тэгээ шипризэнд хийж агаад амруу ингээд баг багаар хийгээд, тэгээд нөгөө нэг шархалсан ингээд хилнийх нь хэсэгтэр томатын хөвөн чинь ингээд жад түрхсэн чинь гайгүй болоод, тэгээд хоолоо буцааж идээд, ёо, тэгээд нэг миний нэг санаа амарсан штэ, ингээд ёо, төрсө өдрөөр нь бүр ингээд амар стресс түлцэн. Тэгээд тэрэндээ би өөрөө шаналаад, тэгээд амар яг хаа ингээ амар гоё өнгө зэс орсон л доо. Тэгтэл амар хэцүү юм лээ. Тэгээд хааруу нөгөө бүдүүн, тэгээд том болохоор энэ нөгөө энгийн муурыг 33 мянгаар угаадаг гэсэн. Тэгээд манай хаарууг болохоор 40 мянгаар угаасан. Тэгээд ямар ч тач нэг тиймэрхүү сонинтой ойрдоо тийм нэг юм болсон хааруугийн хувьд. Одоо зүгээр болцсон. Одоо хоол молоо идэд. Хараа. Шэнэ гэж. Шэнэ. Амар ууртай. А түүхэндээ одоо болохоор бэлтгэлийн бүүзнээс гадна нэг ойр зургийн будаг мудаг орой нүрэ хальт будаж магадгүй. Тэгээд gym нийхаа картыг аваад, дөрөвт аваад, тэгээд gym ний өмнө болохоор энэ energy gel ийг ууж байгаа. Энэ амар гоё эрч хүч нөхдөг. Тэгээ би 12 та. А тэгээд gym нийхаа дараа энэ body mint гээд Япон ийм нөгөө шингэн нөхдөг юм ус. Усыг байнга хэрэглэж байгаа. Энэ бол бүр амар гоё. Ялангуяа дэглэм барьж марж байгаа хүмүүст бол амар тохирно гэж би бодсон. За, тэгээ бүүзээ хийгээл, тэгэл нэг дээгүүрээ нэг бэлтгэлийн зам заваал, тэгэл гарыг да. Манай gym болохоор энэ мандала, энэ мандала гэсэн цэцэрлэг төрөлнгийн баруун хойно юм уу байдаг. Энэ мандалагийн хотгоны хажуутлын, ёо, ямар их мандала хэлдэг. Ямар ч энэний хоёр давхарт нэг байдаг. Push Mask Club гэдэг байгаа. Сэмэнэ. Push Mask Club. Я gym дээр ирсэн. Одоо хувцас солилоо. Одоо гүйлтийн зам дээр нэг 20-оос 30 минут алхаж бие халаачаад тэгээд багшаараа дасгалаа заахад тэгээд дасгалуудаа хийнэ. 10 минут гүйсэн байна. Дөнгөж. Лайла хай гэрээ. Hi vlog. Яа, багш. Яа, өнөөдрийн дасгал дуусчлаа. Өнөөдөр өгдөг болон гуйны дасгалууд хийсэн. Тэгээд амар ила. 2 цаг гаруй дасгал хийсэн. Одоо гараад аа юу руу найзынхаа байрны тэнд бид эдийн нэг цуглардаг кофе шоп байгаа. Тийшээ явчих сууж агаад тэгээд тэнд жоохон юм хийж байгаа. Тэгэл орой шууд тоглох газар л байна. Гэхдээ амар ядарсаач амар гоё юм. Зя хай. За өчигдөр юу яасан? Нөгөө кофе шопт орж суусан шүү дээ. Тэгээд бичсэн чинь миний утасны зэнийг дуусаад. Тэгээ найзынд орж нүрээ будах, будаж мудаад хоол хийсэрээд л нэг харсан чинь миний тоглох цаг болсон. Тэг бүр амар яарад утас мутаа хэлэхдээ зэнэлээгүй. Тэгээд vlog оо үргэлжлүүлж бичиж чадаагүй. Тэгээ өнөөдөр би болохоор өнөөдөр би болохоор дахиад gym дээр ирсэн. Тэгээд аа одоо нэг 2 3 цаг бэлтгэл хийгээд тэгээд юу яана. Орой бас нэг газар тоглоно. Singles-ийн UB гэдэг event дээр. Тэгээд тийм болохоор шууд ингээд хувцастайгаа юу бүх мөнгөтэй гараад ирсэн. Тэгээд шууд gym дээрээ нүрээ бодчаад явна гэж бодож байгаа. За сайн байцгаана уу? Өчигдөр тэр тэгтэр шоудаад тэгээ одоо найзынхаа студ дээр, шивэсний студ дээр шивэс хийлгэх гээд ирсэн байна. Энэ хэсэг амар шижиг юм уу? Тэгээ би vlog бичсэн юм. Лого бичиж байна. Аа, лого. Аа. За би нөө Чи vlog тэр логого бичиж. аль хоёр дахьд нөгөө gym нээсээ гараад тэрнээс хойш vlog бичихээ мартсан байна. 5 өдөр мартаашаад. Үгүй тэгээ би яг тэр оройн нь ямар ч vlog бичих боломжгүй болчиход байсан юм аа. Би vlog бичихээ жоо ганцаардаад юм уучлаар монголчууд намаа. Чи нөө өөр чинь надаар чи ямар сонирн байгаа гэхээр би ойрдоо тэгэл дандаа Чиг сонин. Vlog бичээд байгаа юм уу? оройдоо найзуудынхаа баар дээр DJ хийгээд тэгээд өнөөдөр амралтын өдөр бас нэг найзынхаа баарн дээр өдөр тоглолцоод Дани гац бүжигсэн дээ. За одоо содогийн баарн дээр орой Чи тоглох. vlog бичээд байгаа юм уу? Аха. Үгүй. Ирсэн байна. Ой, ой vlog ташаалаа. Ой, надаа гоё гоё брэнд санал байна. Би гоё инфлюенс хийл та. Манай найз хамтарч ажиллана гэсэн. Гэтэ өөрийгөө арай өндрөөр үнэлт юм шиг байдаг хөө. Тэгээд надаар чи өөр аа би нэрээ өчигдөр шивээс Үгүй ээж хийлгэсэн. ээж ёо. Гурав дахь мөрнийхаа шивээсийг өчигдөр хийлгэсэн. Тэгээд аа өдрийн цагаар чадхаараа жимдээ явж Харин та байгаа. ямар шивээс хийсэн нэрээ? Торогийн шивээсийг хийлгэсэн. Оо яана. Нүр яасан. Үгүй ээ төмөр нарчин л ингэж зурсан шүү. За би тэгээд юу яасан юм аа? Vlog оо бичиж авч аваад ер нь нэг юм оройн цагаар ер нь бол дандаа ингээд найзынхаа баарнуудад тоглоод тэгээд өдрийн цагаар чадхаараа бэлтгэл хийгээд тэгээд юм явж байгаа. Өнөөдөр амралтын өдөр бүр ингээ хоёр газар тоглож байгаа. Саяны газараа тоглолт дуусчаад одоо нөгөө газар тоглох гээд ирсэн байна. Гэхдээ арай болоогүй л дээ. Тэгээ энэ бол яг гоо маань нөгөө нэг бигнүтгээ найз байна. Арт. Марлын төлөө кофе юу? Тэгээ хотын дугаар нэг юм хүн яваад байгаа шүү. Болгоомжтой байгаарэ. Зайлаач. Хавар болсон байгаа шүү. Бүгдээрээ болгоомжтой байгаарэ. Хаврын салхи. Хавруу нэвтлэн. Дараа нь гэхдээ би нэрээ бигнүттэй тусдаа нэг vlog бичиж оруулах гэж байгаа. Хаврын Тэгээд тэр vlog дээр болохоор бигнүүд яг өөрийнхөө бүх одоо нөгөө нэг юм сонин сонин юмнуудыг ярьж өгнө гэж надад амласан. А нөгөө сүнсүү. Аа, Аа сүнсүү. нэр хоёул адил тийм яриадсан шүү Тэгээ дээ. нэг юм дарк ертөнцийн талаар бигнүтийн бодлого хэдүүлээ сонсцгоё. Хүмүүс галзуу солиод өвчтэй гэж бодож байдаг юм аа. Сэмүтийг додсон. Харин тий энэ энэ яг энэ яг тэнийг юм шиг. Мал биш шүү наацчаа. Чи гоё яач. Энэ марлаа айгу гоё юм өмссөн биш та нар хараач гоё. А би нэрээ Энэ ч айгу энэ гоё. дархны зах дээрээс би энэ гутлыг 20 мянгаар авч ирсэн. Энэ ч гоё юм аа. Яа, өнөөдөр л аваад өмсөж. Зүггүй шүү. Үу яа. Оо вау. А би тэгээ өнөөдөр худалдаж авсан юмнууд авах уу? Ноо би тадаг би барай явчих юм. Аа. Шүү кам. Би ийм малгай 8000-аар авсан. Ой хай. Харагдаа. Үгүй чи нөгөө нэг яг нөгөө white chicks дээр нэг хүүхэн дэдэн шүү дээ нэг. Тэрэн дээр нэг юм шар хүүхэн байдаг шүү дээ яг юм аа. Тэгээ ийм А, тийм, тий. 25000-аар авсан. Нэг талдаа хийдэ. Нэг талтай гэдэг юм уу? Үүш хоёулаа чи ингээ бар хувц зарчих юм шүү. Тэгээ ийм зүүн 100000-аар авсан найзуудаа. Чи бити үнийг хэлээд зав шүү зараач. Энэ цамц шууд левтхийнхаа гадуур өмсдөг юм 20 цамц. Чи таанаас юу юу авсан юм? Зүнхнийхээ мөн зарчих. Үгүй харин тий. Барааны дээр. Авдраа ухаа. Энэ зүнхээ бас хаанаас яаж авсан? А энийг би болохоор нөгөө бартраар манай нөгөө юм оо буруу харуулчих. Манай нөгөө юм нэгтгэх дүү надаа ингээд өнгөө ойж өгсөн. Чи өөрөө ойсон ойсон ингээ худлаа яриач тий. Би чөлөө цагаараа DJ хийхээс бусад үедээ ингээ малгай ойдог. Нүдэл заавал гарвал малгай ойчно аюу. Манай найзууд бүр намайг ойдол марлаа гэдэг. Үгүй нэгмэл марлаа юм Нэгмэл шүү. марлаа. Аа тэгээ би чи өнөөдөр ч өөрчөө явлаа. Оо яа. Яна. Хоолны өмнө удаг гэдэс затгагч байна. Гэхдээ би энийг нэг ч ууж үзег байгаа. Хоолны өмнө уудаг гэдэс затгагч юу гэсэн үг юм? Энийг уучаар нөө хоол бага иддэг гэсэн юм. Гэхдээ би нэг ч Түл хоол идчихэд наатаа гот амьдчих юм шүү. за ямар чи яваа шүү дээ. Юу юу агаам бэ? Хичээ юу агаам бэ цүнхт? Таны цүнхэнд юу аана? Тэгээд энэ зүүн энийг болохоор би нөө Artemis гэдэг Оо. нөгөө клауд дээр дандаа хамтардаг байсан чивч аваас 25 мянгаар авсан. Вау. Бас нэг өдөр те DJ ихтэй тоглоё. Тийм ээ. Тэг хөөрхин те. Аа тэгээд энэ болохоор миний эмэгний эмэгтэйгээ хослуулж бас энэ цүнхийг авсан. Цүнх гэс буцчих. Энэ зүйлийг авсан. Чи ч тэ аюу худалдаа авалт хийе явж мөнгөтэй юм уу? Яс нойртой. 5 сараас л өндөж байна. 3 4 сар бол бас хэцүү л байлаа. Гэтэ угаасаа муухай өдөр гэж байдаг, муухай амьдрал гэж байдаг шүү. Баран дээр юу? Тэрийг л Өнөөдөр жоохон ойлгох. л мөнгөтэй өдөр таарсан. Худалдаа авалт хийчлээ. Өөрөөсөө хідэн төгрөг илүүчилж яагаад. За тэгээ guys би жоохон шопинг хийсэн өнөөдөр. Тэгээ тэгэл ингээл бодоод үзвэл өдрийн нэлээл 60 мянга л байгаа байхгүй юу. Гэтэ би энийг 6 сая юм хардгуул чадна. За тэгээ 500 Йоо марлаа, хурдлаа хурд болж үз. За тэгээд орой ингээд DJ хийх гээд ингээд бэлтгэлээ хийж юм. Тэгээд аа дараагийн vlog дээр аа тий би бигнэттэй хамт vlog бичнэ. Тэгээд тэр vlog-н дээр бүгдээрээ хамтдаа уулзцгаая. Bye. Бай.